Хүүхэд насны шүүгээн төтрүүд 10 жилийн ангийн нөхөд, оюутан ахуй цаг анхны хайр, ихрийн бяцхан үрийн мэндэлсэн өдргээд хүн бүхэнд хизээч мартагдашгүй гэгээн дурсамж би. Хэрвээ энэ бүхэн үгүй бол хүний амьдрал юутай гунигтай байхсан билээ. Иймээс ч Голбол банкны хамт олон өөрийн харилцагчдаа насан туршид нь хизээч мартагдахгүй аз жаргалтай сайхан дурсамжийг биелгэх зорилгоор олон үйл ажиллагаа явуулж ирсний нэг нь олон улсын төгөргийн MasterCard эзэмшигчтэйгээ дунд зарласан 2 үе шат бүхий суглаа туршуулал байлаа. Энэхүү суглаа туршуулалтын эхний шатанд 5 хос азтнаар тодорч дэлхийн суперод Бруно Марсийн тоглолтыг үзүүлсэн бол харин дараагийн шатанд 3 хос азтнаар шалгарч Португалийн Лиссабон хотноо болох аваргуудын лигийн финалын тоглолтыг үзэх хэрэгтэй болсон юм. Дэлхийн суперод Грэмийн шагналт Бруно Марсийг мэдхгүй хүн гэж үгүй үзээ. Түүний өвөрмөц тансаг дуу хоолой сая сая шүтэн бишрэгчдийг байлдан дагуулж түүний тоглолтыг үзнэ гэдэг олон мянган шүтэн бишрэгчдийн хувьд мөрөөдөл байдаг. Харин Голбол банкны олон улсын төгөргийн MasterCard эзэмшигчдийн хувьд бол энэ мөрөөдөл биш, биелэл байсан юм. Учир нь энэ онд дэлхийг тойрон аялах тоглолтоо хийж байгаа алдарт Бруно Марсийн тоглолтыг Голбол банкны олон улсын төгөргийн MasterCard эзэмшигчдээс тодорсон азтай 5 хос буюу нийт 10 хүн үзэж насан туршдаа хизээж мартахгүй сэтгэл тогтлуулсан сайхан үдшийг үдээд иржээ. Эхний шатны азтнаар Бүд Архичаа, Тамир, Амар Заяа, Далай, Марина Валерьевна Аюша Иванаар тодорсон билээ. Тэр маргаагүй мөлий 2 цагийн туршид 20,000 хүнийг бол сэтгэл хөдлөлийн дээд цэгт нь байлгана гэдэг. Тэгэхээр дэлхийн бас супер род гэдэг нь бол мэдэрсэн дээ. Тоглолт нь үдчихсэн дээ, үнэхээр их баяртайгаа. Амьдрал мартацчгүй нэг дурсамж үлдээсэн. Энэ мөчийг биелүүлсэн Голбол банкныханд бол баярлалаа гэж хэлдэг. Тэгээд би атсан болоод үдсэн дээ, үнэхээр их баяртайгаа. Голбол банкны олон улсын төгөргийн MasterCard эзэмшигчдийнхээ дунд зарласан суглаа турамшууллын эхний шатны азтнууд дэлхийн суперод Бруно Марсийн тоглолтыг үзэн аяны дөрөө мултлаад удаагүй байхад Голбол банк харилцагчдийнхээ дунд зарласан суглаа турамшууллынхаа 2 дахь шатны бэлгийг задалж азтнуудаа тодруулсан билээ. Энэ шатанд 3 азтан тодорч мөн л хосооро Европын хөлбөмбөгийн холбооны аваргуудын лигийн финалын тоглолтыг үзэхээс гадна өөрийн шүтэн бишрдэг хөлбөмбөгчдтэй үдийн цаг барьж дурсгалын зурга татуулан үзэсгэлэнд Лиссабон хотоор аялах тусгай хөтөлбөрт хамрагдах хэрэгтэй болсон юм. Азтнуудаас хамгийн одтой хиймэртэй байсан харилцагч анар маань финалын тоглолтод очрох 2 багийн тоглолтын өмнөх бэлтгэлийг үзэх эрхийг мөн давхар хадсан билээ. Аргууд лигийн финалын Реал Мадридийн тоглолтын бэлтгэлийг нутсан. Тэр нь болохоор одоо супер азтан миний хувьд бол давуу тал нь байсан. Реал Мадрид хамгийн од байлгомчтой Роналдо. Тэр Роналдогийн анхаарлыг татаж бид нэр эргүүлж харуулах гэж ойрлсон. Бүр тэсгэл алдаад эргэж хараад ингээд гараа өргөжжээсэн, хорогоо өргөжжээсэн. Тоглолтын бэлтгэлийн үед бид нартай Ливерпулийн хожаа ахлагч байсан. Алдартай авраг Грэми Сонсэд тэр хүнтэй бид нар уулзаад гарын үсгээ аваад бүгд бид нарт бэлгэлээ, бид нар нэг өдрийг хамт өнгөрөөсөн. Аваргуудын лигийн тоглолт эхлэхээ өмнөх өдөр Лиссабон хотоор аялаад эртний өвөл амжилттай хотыг үзсэн. Мөн Челсигийн Кристиан гэд залуутай уулзсан байж байгаа. Кристиантай уулзаад бид нар бол хөлбөмбөг тоглоод, талбай дээр гарч тоглоод, дээрэс нь зурга авахуулаад гэтэл хажуугаар ингээд явж исэн хүмүүс маань бол бид нарыг бол ямар азтай хүмүүс юм бэ? Ямар хүмүүс нь ингээд энэ том одтой ингээд хөлбөмбөг тоглоод ингээд явдаг юм бэ гэд мэр шүтэн биширжсэн. Бараг өөрснөө бол бараг хөлбөмбөг шиг одод болсон юм шиг сэтгэл төрсөн л таа. Зинадин, Зидан, Серхио Рамос, Раул гэсэн хүмүүсийн гар усыг авсан. За тэгээ тоглолтын үеэр бол бид нүнхээр гайхамшигтай
яг үнэхээр хөлбөмбөгийн улаан фанатууд гэж ямар хүмүүс байдгийг бол тэнд л яг мэдлээ. VIP судалцсан. Бидний яг хамардор шагналаа цом өргөцгөөсөн байгаа. Нэг л мэтэд Голомбаг нэрлэгчээс нэг л мэтэд би Лисбон хотод Бафогийн аргуудын лиг финалын үзэл суулжсан. Би бүр эндээ бүр Голомбаг маш их баярлжсэн. Монголынхаа талбайгаа авч ирсэн байж байгаа. Тотал аргуудын лигийн тоглолт үзэхтэй. Тэгээ Монголдо буцаад ирэхэд найз нөхдүүд маань за таныг зургтаар харсан та холын протоколд бол Монголын талбай хийсэд Монголын үзэгчид ингээд үзэж байгааг харах бол маш их бахархалтай байсан. Одоо Голомбагийн харах холон одоо миний өөрийн банк шиг санагддаг, надад маш татна болсон. Өөрөө хань таньд мэддэг хүмүүстэй бас хилдэг. Манай Голомбаг шиг үнэтэй банк байхгүй шээ үгүй. Энэ бол үнэхээр хэн бүхэн тохиолдожгүй том аз завшаа. Энэ завшааны бэлгэлсэн Голомбагийнхандаа бол маш их баярлаа гэж хэлмээр байна. Ийхүү Голомбагийн олон мянган харилцагчид дундаас аз одно хийсэн ацнууд насан туршдаа мартагдашгүй сайхан аялалд мордож амьдралынхаа баялаг намтарт гэгээн сайхан дурсамжийг тэмдэглэн үлдээсэндэ Голомбагийн хамт олон баярлалаа гэсэн чин сэтгэлийн үгийг байжсэн билээ.